Өчигдөр орсон хүчтэй хаадар борооны улмаас нийслэл 15 айл үерт автжээ. Зөвшөөрөлгүй газраас нүүхийг удаа дараа сануулж байсан ч за хүлээ аваагүйгээс иргэд хохирлоо гэж онцгой байдлын хэлж байна. Мөн хэмжээний ус орж ирсэн газруудад за үерийн ус зайлуулах сувг шууд хогоор дүүрч бөглөрсөн нь ийм байдалд хүрчээ. Манай сэтгүүлч Сүхбаатар дүүргийн 13 дахь хорооноос мэдээлэл бэлтгэлээ. За өчигдөр 18 цагийн орчмоос эхлэн нийслэлд хүчтэй салхи дагуулсан усархаг бороо орсон. За үүний улмаас нийслэлийн онцгой байдлын газарт хашаа усан давтлаа. За орц бодвалд ус орлоо гэх 24 дуудлага иржээ. За гэхдээ үерийн усны улмаас олж хүний амнаас эрсдсэн зүйл байхгүй. За харин борооны өмнөх хүчтэй салхины улмаас зарим барилгын материал машин дээрээс унаж цонх шил хагарсан асуудал гарсан байна. За мөн энэ бороотой холбоотой хүчтэй жоохон салхилсан энэ салхи шуургын үед бас анхааруулах юм байна. Өсөр 1 дуусар сургуулийн арын барилгын одоо барьжсэн компани барилгын хийцвэртэй зэнүүдийн өр дээр тавьжсэн юмнууда цагт өрмөгдөв дутуу тавьсанс болж нөгөө барилгын одоо тэр байгаль цаг уурын энэ юг сонсоогүй машин нөгөө ажил тарахтаа нөгөө усууд нь тэгээ хайцсанс болж нөгөөтгэн салхинд хийсээ доор өсөн машин дээр зөхиж унагаж гимтээсэн ийм тохиолдол. Мөн одоо баян зүрхэд тэгээд байшингийн дээр суулгарч айлын ята байшин гэр дээр дарсан юм тохиолдол гарч ирсэн. Энд бол өртсөн, яг өгсөн хүмбэл байхгүй. А тэр нэг дуу сургуулийн арга дээр бол машин цонхагнал нь одоо эвдэрсэн тийм өгсөл гарч ирсэн. За мөн хашаа усан давтлаа гэсэн иргэдийн дуудлагын дагуу онцгой байдлын алба хаагчд очиход дийлэнх нь үерийн усны сууг шуудуг иргэд дур мэдэн бүгэснээс болж за борооны ус айлын хашаар орсон байна. За жишээ нь Сүхбаатар дүүргийн 13 дугаар хороо 5 буудал Сэлэв голын баруун захын гудамжны айлын хашаанууд борооны усан давтсан байна. Шалтгааныг нь хорон дарга ингэж тайлбарлаж байна. А усны суугуудыг айлууд дараа дээрээс нь бууцсан болохоор ус нь хаа хамаагүй ингэж цалгиж яваад одоо энэ айлууд бол их хүндрэлтэй усан давтаад эхэлж байгаа. Зөвхөн жишээ хэлэхэд бол тэр хойд талд бол ингээд усны суугаа тагдаа тагдаад одоо энэ айл ингээд барьцсан. Энэ айл ингээд усны суугаа тагалж бариад хашаандаа шороо буулгасанс болоод цаатлын айл нь усан давтаад тэрний цаанаас нь дахиж булаг ундарч гарч ирээд ингээд хоёр талаас энэ айл маань усан давтаад үндсэндээ бол маш хүндрэлтэй байгаа. Энэ хавь айлууд ерөнхийдөө одоо энэ айл бол ийшээ ингээд суу гарга ух хөстэй байсан бол тийм байхгүй. За энэ миний суусан байгаа газар Сүхбаатар дүүргийн 13 дугаар хороо Аршанти гэдэг гудамж. За энэ гудамжны айлууд нэг тэрчгэр өчгөтрөө яг орсон төр зүрийн борооны улмаас үерт автсан байна. За учир шалтгааны нэг тодруулаад хэлэх юм бол ерхдөө бол энэ дээгүүр буусан гууж алга үерийн усны гууж алгын зарим усууд одоо хог шуудуугаар битүүсээс усан байна. За мөн бас энэ гудамжны төгсгөл дээр яг үерийн одоо энэ ус ингээд борооны ус урсаад гардаг гацсан дээр нь айл бууснаас олж за эдгээр айлууд бас усан давтсан гэдгийг хэлж байна. Тэгэхээр яг усан давтсан нөхцөл байдал бол нэлээд хүндрэлтэй. За айлууд бол ямар ч явахгүй гэр бүх зүйл нь усан давтсан байгаа. Тэгэхээр нийслэлийн онцгой байдлын газар шиг хэлж байгаа вэ гэхээр за энэ одоо суу шууд бүгсэн иргэдийн юм хариуцахгүй байдлаас олж зарим айл өрхүүд хохирч байгааг хэлж байна. За мөн дээрэс нь иргэдэд нийслэлийн онцгой байдлын газраас анхааруулж байна. За дулааны үйлөлд иргэд хог шороого зориултын цэгт асахгүй. За үрийн гууж алах сууг шуудыг дур мэдэн бүгснээс олж айлууд усан давтж байгааг хэллээ. За тийм зориултын цэгт хог шороого асахгүй бол за хавар цаасан айсны дараач ийм асуудал гардаг гэдгийг анхааруулж байна.